Шашны барилгатай байх ёстой 6 зүйл дотор өвлөг, шашаалад, тэсвэр, хүлт хичээгүү, бясалгал, бэлэг гэдэг энэ 6 зүйл ордог. Энэ 6 зүйл багшаас шат, шавьяас багшад болол ингээд уламжлал буцаагаар одоо чадвар сэтгэлийн эргээд идэж явах юм учиртай. За энэ өвлөг гэдэг зүйл дотор хамгийн том өвлөг нь бол эрдмийн өвлөг буюу номын өвлөг нь хамгийн чухал өвлөг гэсэн. Тэгээд энэ өвлөг дотор бол олон зүйлийн өвлөг орно. Аюулгүй өвлөг гэж зүйл байна. Аюулгүй өвлөг гэдэг нь тэр хүний талаар хагас санаа зовох юм. Таны бие гайгүй юу? Яаж юм? Одоо эргээд их сайхан болж ийн үү? Яг би танд зур санаа зовоод уцаар ярьж байна гэдэг юм тийм. Санаа тавих тэр өвлөгийг бол аюулгүй өвлөг гэж байна. За тэгээд эдийн өвлөг гэж байна. Юм эдийн өвлөг гэдэг бол ойлгомжтой тийм юм өгөх дутуу байгаа зүйлийг нь өгч байгаа. За сэтгэлийн өвлөг гэж бас байна. Энэ сэтгэлийн өвлөг аюулгүй өвлөг хоёр бол ерөнхийдөө ойрлцоо. А гэхдээ яг ач холбогдлынхаа хувьд бол сэтгэлийн өвлөг нь хам илүү чухал. Ээж аавгаас харь ижлээс ирж байгаа зүйлийг бол сэтгэлийн өвлөг гэж байна. А аюулгүй өвлөг гэдэг нь бол энгийн хүн ардын нэгнээ санаа тавьж байгаа үеийн аюулгүй өвлөг гэж байна. За ингээд энэ бодлоо хамгийн том өвлөг бол номын өвлөг гэж. Тэр хүнд загас байх агын зааж өгч байгаа тэр өвлөг бол хамгийн чухал өвлөгт орж байгаа маа. Дараагийнхэн дээр хоёрдугаар зүйл нь шагшаа баг гэдэг зүйл байдаг. Энэ шагшаа баг гэдэг зүйл нь бол саяны манай 911 дараа чимээ эмч ярьсан манай цэцгээ дараа хэлсэн бүхэл зүйл яг энэ дотор орно. Энэ бол журам гэдэг юм. Бүхэл зүйл дэг журамтай. Тэгээс дээр нь одоо хий журам эндийг хэлсэн холбоотой энэ зүйлийн бүдийн одоо эртний хэлээр шагшаа баг гэж хэлнэ гэж. Тэгэхээр одоо нэг хөтөлбөр, журам, дүрм, хууль гэдэг дагаад зүйл нь шагшаа баг гэдэг юм. Тэр нь бол энэ ямар ч зүйл журмыг сахиж сурах нь бол хамгийн чухал зүйл юм аа гэдэг. За дараагийн 3 дахь зүйл нь бол тэсвэр буюу бүтцэнгүй гэдэг зүйл ордог. А ямар ч зүйл үл шаардах сэтгэлээр бэрхшээлээс халширах буу хатуужиж зөв үйлдэл эрдэн ном тустай үйлдэл зүтгэн зорхих гэдэг. Өнөөдөр бид бүгд ачаалтаа ажиллаж байгаа ч гэсэн тамар өргөсөн юм мэрэгжилтэй үнэнч байх бэрхшээлээс үл халширах энэ шинж мэйн бол бүтцэнгүй буюу тэсвэр гэдэг зүйл ордог. Тэгэхээр мэрэгчлээ чин үнэнч байх, өөрийнхөө байх, өөрөөрөө бахарах юм зүйл байна бол тэсвэр гэдэг зүйлтэй шууд үйлдэх нэ. Тэгэхээр энэ мэдээж хэрэг хэцүү. Сурах нь хэцүү, үйл явц нь хэцүү. Гэтэ энэ хэцүүднүүдийг энэ тэсвэрийн хүчээр бол давж гарах хэрэгтэй маа гэдэг санаа бол тэсвэр гэдэг. За дөрөвт нь хичээнгүү гэж нэг зүйл байдаг. Хичээнгүү гэдэг энэ зүйл нь бол зөв үйл хэрэг эрдэм ном одоо хоёргүй сэтгэлээр шаналх буюу ерөнхийдөө шударга байх зарц. Тэгээд ер нь зөв байх зарчим бол хичээнгүү гэдэг зүйл дотор орж байгаа. Хичнээн их мэдлэгтэй байгаа тэр нь бол цөлн палан хийгээд ямар ч тийм ямбаас шинж байхгүй бол энэ бол бас эрдэм сурах том хөвөлтэй зүйлээ. За энэ багшийн тухай хэлсэн шинж чанар бол хамгийн эхэндээ байгаа. За энэ дотор асуух 7 гэдэг зүйл байдаг. Хүн өөрийгөө 7 зүйлээс асуух хэрэгтэй байдаг. Тэр 7 зүйл нь бол хамгийн чин үнэн гэдэг юм. Яг ямар 7 зүйлээс хүн өөрийгөө асуух хэрэгтэй вэ гэж. Хамгийн чухал ааваасаа асуух уу? Ээжээсээ асуух уу? Хань ижлээсээ асуух уу? Үр хүүхдээсээ асуух уу? Багшаасаа асуух уу? Энэ бүгд бүгдээрээ буруу гэдэг хариулт байна. Тэгэхээр ямар 7 зүйлээс өөрийгөө асуух хэрэгтэй вэ гэж. За нэгдүгээр нь бол зэнийг би задал бичээгүү. Энэ асуултлаг та бүхэн маань зөв сонсоод тэгээд дотроо сайн цэжилчээрээ. Тэгэхээр зарим зүйл бичих нь таанагаас буруу гэж үздэг. Мартахгүй шүүгээ биччихдэг. А тэгэхээр мартчихдаг. Тэгэхээр мартахгүй гэдэг үгийг толгойдоо төрөө чийсэн учраас мартах нь тодорхой. Тэгэхээр би мартахгүй шүү бас бичихгүй шүү гэж бодоо. Тэгээд тогтоох хэрэгтэй. Тэгэхээр янз бүрийн үзэг баталгаа аваад хэрэггүй. За нэгдүгээр нь хүн өөрийгөө жаргалаас асуудаг. Хиддэг жаргалтай бол эсвэгэн зовлон амттай гэж үг байдаг. Тэгэхээр жаргалтай хүмүүсээр заримдаа алтаа гарах тохиолдол ихтэй. За хоёрт нь мэдээ зовлонгоос асуудаг. Нэг зовлон дондор туучиж өссөн хүн бол хүн өөрийгөө бий болгочдог. А зовлоноос босч чадаагүй бол тэр ч их байдаг ус. Тэр нь бол хамгийн ихний хоёр бол жаргал, нөгөөх нь зовлон гэдэг хоёр зүйл байна. За гуравт нь зоосноос асуудаг. Их мөнгөтэй хүн зам өндөрцөн байдаг. Их мөнгөн дотор жигдсэн байдаг. Тэгээд тийм тохиолдолд бид ер нь тань зөндөө байгаа. Хүн өөрийгөө хитэн өртөө олж гараа хүнээ байдаг. Тэр нь бол хүн байх, хүнээ байх гэдэг юм хоёр байдаг. Тэгэхээр зоосноос асуудаг. За дөрөвт нь лонхноос асуудаг. Лонх гэдэг нь архнаас асуудаг. Зарим
хэвч тэгээд л арсан зам ашиглах болдог. Зарим нь уйлаа л дуулаад. Тэгэд энэ бас арх хүнийг илрүүлдэг энэ гоё индикатор. Тэгээд одоо та яг ингэ очиод арх ууч гэсэн утгатай биш үү? Өөрөөр хэлбэл. Тэгээд бид одоо лонсоогаар арх. За дараа нь бол тавд нь бол хүүхнээс асуух. За яг утхан цаанаас өгөн дотроор хүүхнээс бүгд байгаа бол яа нарийн гарах юм болоо тэр нь бол хайр дурлалаас асуу гэсэн. Одооний залуучууд бас дурлаж чадах айсан байна. За хайрлах бол бүр хол цаашаа гэдэг нь хөчлөлийн үг байна. Тэгээд жоохон ингэ нүдэнд гой харагдсан хоорсон зүйлээ хайр гэж бодчих. Тэгээд заримдаа бол одоо дахны 16 дахь удаа чөлөө толтын цэг гэж нэрсэн агшинлах гэж Монгол үг үлсэн. Амиа холтон гэсэн. Тэгэхээр энэ ойролцоо бол сэтгэлийн нэгдэлтэй байх, хайр дурлаж шохорхлыг зөв яалгах, тэр битгийг л өөрөө энэ орчин яах гэж ирсэн байх гэж утга учрааж гэсэн бодох чухал байна. Тэгээд энэ дотор эрэгтэй хүмүүс дээр бол их ар гэрн дургуун хүмүүсийн гэрлэл, а мөрийдээ тоглоом, мөнгө алдах, архинд жиргэх юм бол орс хүмүүс алга болдог гэдэг нь тань ол гарсан. Эрэгтэй хүмүүс илүү хүмүүс. За одоо нэг хэд үлдсэн лээ. Одоо нэг үлдсэн. Одоо энэ тусна. Тоос юм аа. За энэ нэгдүгээр нь юу арсан? 60 арсан, хоёрт нь зоогом арсан. Заасан. Заасан харсан. Бүгэн харсан. Одоо тэгэхээр 7-аас цаана нэг 2 үйлс байна. Ингээд та яг оролцохын бол их хэцүү сонирхолтой байна. Тэгвэл одоо ингээд би яриад тэгээд та нар ингээд итгэхгүй сонсож байдлаа бодоход бас нэг хэцүү л ч байна. За хаан бас 6 дахь зүйл нь бол сэлэмнээс асуудаг. За энэ сэлэм аа. Сэлэмнээс асуудаг гэдэг. Сэлэм гэдэг нь бол өглөө дэрдэг хүн бас хин дээр юм. Өгч чаддаг хүн байна, өгч чадахгүй хүн. Гэхдээ тэгэл хамаг хань харийн хүмүүсээ зовоогоод л одоо бид бүхэн ялангуяа энэ сонирхтаа болж бүр санагдаж байгаа. Үгэж чаддаг юм байна гэж бодлоо. Үгээр тэгэл нүур багхан байж тэгээд дээр нь тэрний өндөс зөв амьдч чадсан шүү гэдэг бахархалтайгаар дуусч чадна гэдэг бол баатар байна яа гэж. Нэг жишээд 7 охинтой 10 охинтой нэг аваа 10 хоногтой бүгчтэй тэгээд үхгийнхаа үлдэн дээр юм бол оруулаараа том охин руу одоо миний бүгчнүүдийг аваад өгч тогтсон. Тэгээд ахны гөөрхийн энэ 10 бүгчээ бид нарт хаваач хүн гэж үзсэн чинь аманда аваад хийчих. Аа. Ямар хүн бол алтан аваад өгөн гэж бодож байна. Тэгэхээр тэр бол тэр ээж бас л ээж мөн үг гэдэг их хэрэгцээтэй. Өгч чадахгүй байна. Юмдаа хоолгож байна. Энэ болохоор бас юу ч амж чадахгүй яг байна нэрэ. Энэ нэг махан бие ээж нэрэл явна. Тэгэхээр одоо яг энэ өгөх гэдэг зүйл бол сэтгэлээс заа одоо хамгийн сүүлд чинь бол бид бүхний өнөөдөр яриад байгаа өөрөө өөрийгөө дотроос нь сонсгох буюу өөрөөсөө асуух. Ингээд энэ 7 зүйл бол асуух 7 зүйл гэдэг юм. Одоо бид бүхэн буцаагаар хин чиний талаар хамгийн үнийг хэлэх вэ гэдэг дотроо бодож байгаа хариулт болоос иччихдэг. Би ямар тийм юм бодож ирсэн юм. Би ямар өчнөхөн бодолтой байгаа юм гэж. Саяны хариултуудын дараа өөрийнхөө дотроо өмнө нь юу гэж хариулж байсан бодлоо сонсохоор бид нар бас арай болоогүй л байх. Мөнхийн сурсаар л. За энэ одоо тавдхан буюу бясалгал энийг бол бясалгал гэдэг нь өөр юм шиг процесс гэж. Өөрийнхөө байгаа байдал дээр уялдуулаад өөрийнхөө мэдлэг мэдрэлтэд уялдуулаад мэдлэгийг бясалгаж өөр юм шиг процессыг бясалгал гэнэ. За энэ хамгийн сүүлийнх нь бэлэг гэдэг зүйл байдаг. Бэлэг гэдэг зүйл бол бүх зүйл нь нийтлэг болоод нийлэмжийн бүрдэж байгаа юм. Нийлэмж энэ бол арга бэлэг гэдэг нь ойлгом. Энэ арга бэлэг гэдэг нь тэмдэг байгаа зэрэг цагаантай артай. Манай төрийн сүлдэн доторч байдаг, бүхэл соёлын доторч байдаг тийм. Энэ арга бэлгийн хар нь ямар юм? Цагаан нь ямар байв? Хар нь юу вэ? Энэ орчин юу гэж нэрлэдэг вэ? Загас тийм. Загас уу? Энэ загас гэж ямар гараа өгдөө? Энэ маань хаан загас шүү дээ. Хар цаг хар нь эрт загас, цаана нь энэ загас. Орчлон хорвоо бүгд эсвэл тесрэгийн нэгдлэгэн зэрэг болчихно гэсэн. Тэгээд би одоо надад нэг би оюутан багтаа л даа. Би оюутан багтаа. Надад энийг тайлбарлаж ир гэдэг даалгавар өгсөн. Тэгээд энийг би номын санд энийг хаанаас үзэх вэ гэсэн Тамас Сутрагаас үзсэн. Та нарт Тамас Сутраг үнсэн байх гэж бодож байна. Тамас Сутра гэдэг энэ бүхэл бүтэн дэлхийн нэгэн гурван том ойлголт бүтээл байдаг. Монголын уус нуучаа нөгөө тийм бидэл аа нөгөө Тамас Сутраг гэдэг дараа нь зүйлээ. За Тамас Сутраг нь би очиж түүнийг санд үзсэн. Тамас Сутраг гэж нэг нүд нэр нэг
эрэгтэй эмэгтэй хоёр хүний үйл явагдаж байгаа гэдэг зурагтай байна. Та нар дараа нь үзээрэй. Тэр ордны цонхоор тэр юм ингээ харагдаж байгаа гэдэг. Хоёул амгалахтай. Тэгээд ингээд янз янз юм байдалтай. Борой, морь, могоо, ширээмэр ингээ байдалтай. Тэгээд замдаа нэг их бүхэл юм олохгүй. Ингээ эрэгтэй юм хэлж байгаа бол тайцсан. Тэгээд тэрийг үзээд би энэ талаар энийг тэр номын үзснээр чи нэг тайлбарлаж чадна гэдэг багш надад чиглэл өгсөн. Аюу одоо маань мэдсэж жоох хүмүүс байна. Гуцартай ном шиг санагдчихсан. Тэгээд нөгөө номоо хүүхдүүдээс нууж хамгийн арын суудалд сууж тэгээд том нэвтрний засар нууж хааж ягж уусч байгаа болохгүй сэтгэлж байгаа юм шиг. Тэгээд ойлгоогүй. Нэг удаа амгаалсан. Хоёр удаа амгаалсан. Тэгээд гурав удаа дахиад нөгөө даалгавраа ухаан тэгээд уусараад тэгсэн чинь тэр юм бол ир бэлэг буюу 10 удаа гана дээрээ байв. Гол ноён нуруу буюу чигийг зав. А ир бэлэг буюу ерөнхийдөө бол эмгэлтэйг зүйл тэр 90 ноён нуруу доош түшиж яваа. Тэгээд энэ хоёр загас бол 90 нь бол тэр дээрээ хаан загас илүү алсын хараа буюу зорилгоо хадж байна. А энэ нь бол ерөнхийдөө түшсэн байдалтай ингээд хорвоо бол ингэжээ ч энэ хол юм. Тэгээд энэнийг ерөнхийдөө утгын дараа бичээд тэгээд надад их тийм боддог. Тохиолын зүйл гэж би нэг өөр сонгохгүй. Бүгд очихгаараа хар цагаа, нэрэл сүүлдэр бүхэл төр бүхэн болон эсрэг тесрийн бүхэн зүйлээр оршно. Энэ бол ертөнцийн 7% гэдэг тийм 7% 3-т нь оршдог байгаа. За энэ бол хамгийн баян хүний шинж. Хураасны өгөх үртэй хүн, сурсны өгөх шавтай хүн гэдэг бол хамгийн баян хүний шинж байна. За энэ дотор самны 3 гин гэж байдаг. 3 гинтэй бол та бүхэн эрдмийн төлөө шаардах шаардлагагүй гэж хэлдэг. Нэгдүгээр битүү сан байна. Хүн юм хэлээд байхад ерөөсөө ойлгохгүй. Яг таглахаас авшиг оонтгүй. Хоёр цоохоос ав гэж байна. Нэг чихээр оруулаад нөгөө чихээр гаргадаг. 3-дугаар нууцсан сав гэж байна. Энэ хүчирлэг одоо яг юм хичээл юм өөртөө хэрэгтэй зүйл ярьж байгаа дандаа эсэргээр байна. Энэ нэг юм байна. Ярихаас өмнө юм. Миний ачаа мөсөн ч гэдэг юм үү? Бачгүй яасан ч гэдэг юм. Ер нь юу гэж эсэргээр нь харж болохоор байна. Тэгж харж байгаа бол нууцсан сав. Сайн талаас нь гэх юм бол нууцлаас нь харж байгаа. За багшийн 10 эрдэм дотор хамгийн чухал эрдэмтэн болоод энэ дотор туршлагатай олон жил ажилласан манай сурдагч нар байгаа. Мэдлэг мэдрэлээ дэмжлүүлсэн, салбартаа бүрэн зөвшөөрөлдсөн. Та хэд маань энэ залуу болгосон хүчтэй юу гэлөө чухалчлах ёстой вэ гэвэл өөрөөсөө хамаарлаа. Номлохдоо залахгүй байх хэрэгтэй. Ном залахгүй. Хамгийн сайн сүлж. Олон дахин номлохдоо залахгүй байх. Энэ нэг хэллээ болоо энэ яг юу гэж ойлгохгүй. Мэдэл бодоо ороод ирчихжээ гэж бодхосоо илүү дахин дахин зав. Дахин дахин зав. Хизээч тэрнээсээ гүйж хаана. Энэ бол багш байгаа хамгийн чухал зүйл. Одоо бид нар чинь нөгөө нэг өөрсдөө мэддэг болчихвол нэг хэлчээд ойлгохгүй гэж боддог. Гэтэл бид нар чинь цэн цэн байгаа зам цагаан гэж учраас тодлох хамдаа битсэн болоод тодруулах гэсэн юм. За, залуучуудад маань хэрэгтэй шарийн 9 шинж дотор гинэг олоох шинж гэж хамгийн сүүлд нь хамгийн чухал шинж. Энэ шинж нь уучлаарай багшаа би өнөөдөр юм мэдхгүй үлэн зөвшөөрөх хор. Мэддэг цариалаа гэдэг улам хохирох хор үзүүл яваад. Тэр мэддэгэ мэддэг хүн гэдэг бол хамгийн сайн гэж байна. Дөрөв төрлийн мэддэг хүн байна. Нэгдүгээр мэддэгэ мэддэг хүн. Хоёр мэддэгэ мэддэг хүн гэж байна. Өөр юм мэдээд байгаа юм шиг болчихлоо. Тэрнийгээ тэгээд ашигтай ашигтай харахгүй. За дараагийн мэддэггүйгээр мэддэг хүн. Энэ бас сайн шиг. Уучлаарай. Би мэддэггүй маа. Би яриста. Хэвчээ чадахгүй гэж мэддэггүй бол чадахгүй нэр хэлэхгээ. Энэ хэрэг илүү сайн юм шиг. А хамгийн аимшигтай мэддэггүйгээр мэддэг. Мэднэ л гэдэг. Мэднэ л гэдэг. Тэгээд тэрч ялж явж байгаа алдаа гарах. Энэ бол хамгийн хэцүү мууш юм шүү. За энэ бол шавын 9 шинжийн хамгийн сүүлд байгаа гинэ огоордог буюу үлээд үүсгэж байгаа юм тийм. За энэ хүний 8 эрдэм байдаг. 8 эрдэм дотор олох хамгийн чухал шинж нь бол тэр нэгдүгээр буюу хэрлээгөө болож бүтлийн эхлэл үйл авдаг шинж бол энэ хүнд бай хамгийн чухал шинж. Тэгэхээр та бүхэн ингэ төвчлөө гэж хэлчихээ. За энийг бол ердөө бол ойлгож байгаа хэрэг гэж бодож байна. За ир бэр бүтлийн сэтгэлгээ датаахахгүй шинж бол хоёр ба. Ир бэр гэдэг нь бол тань ижил юм уу эсвэл одоо зарим тань ижил найз залуу гэж бодъё л доо. Тэгээд найз залуу бол ир хүний шинжин дотор хамгийн одоо чухал сайн шинж нь үргэлжийн мөнгөд нөгөө юм. Мөнгөний цолбоолог байдаг гэж байна. Харж л байна.
сайхан хүн байх шүү гэж харж байгаа. Тэр шинж эмгтэй хүнийхээс илүү уу гэсэн. Тэгэхээр одоо нөгөө би бас ингэ хэлчихээ заримдаа хүмүүс бас буруу шаардаж байгаа л та. Гэр бүлийн нүд бүхэн амар хоёр хэзээ ч хөшрөхгүй гэж үгүй. Тэгээд хараад л тэгээд сайхан хүн явж байгаа гэж ир хүн бас харж чадна. А 65 та ир хүн тэгэж харж чадна. 65 та ирэх болон сайхан хүн байна гэж харахгүй. Тэгээд цаанаасаа байхасаа өгдцөө өгнө. Тийм болохоор одоо ир бэ усны салхид атаах хүн гэдэг нь ир нэг хүн сайхан хүн хараад хажигвал өнгөрөөл гэж тэр нь чимстэй хачиж ягаад гэж мөн балиар амт бий чи гэсэн юм яг ингэ өргөлчлөө зөвөрө ургуулж болоо тэрнээ ингээд ямаа гэж төрүүл өндөө уур амт болоо гэж байна болчих. Энд бэр бусдыг сэтгэл хатаах гэж харж ирэв. На хахын зай байх санахын зай байх хайртай өгн аваад суудсан юм чи яг ингэ чадсан юм чи яг ингэ дотроо ч ингээд дотроо явчих. Тэгэхээр энэ шинжүүд бол эх хүнд байдаг тэрнийг бол бүлээн зөвшөөрөх шаардлагатай. За эцэг хүний хариулт 8-ийн үедээ их манай эрчүүд хамаарльтай. Манай эрчүүдийн хамаарлаа зөвлөхөд хамгийн чухал шинж нь үйлдэл хуваарийн өнгөнд үйл алдах гэдэг шинж бол хамгийн чухал. Тэгэхээр энэ бол өнгөнд хурдчихдаг. Өнгөнд хурддаг. Тэгэхээр энэ үйлдэл хуваарийн өнгөнд үйл алдах гэдэг нь хань ижил хамгийн сайн сэтгэл хангаж байгаа зүйлсээс илүүтэйг нүдэн гялбаар тэгэл гой сайхан байдлаар явж байгаа гэдэг. Энэ бол нэр хүнд байх бас болцгүй аюулгүй гмийн нэгэ. За бусд нь олоод байгаасаа ойлгомжтой байдаг зүйл байгаа. Бор дарсан шунахгүй, болчингүй үгэнд автахгүй, болох болохгүй үгийг сэтгэхгүй, за айн чинь сургаалаа хүсэхгүй, үр хүндээ үл хараа. Үнэн чанаа үл хамдаа, үйл хэлх зүгээс үл шанаа, үйдэн хараа өнгөрд үл автах гэдэг нь бол эр хүний, эцэг хүний хориглох найман зүйл байна. Тэгээд доод талд нь бид нэрсэндээ шиг сонирхолтой болох. Аа эр хүн болох зүгөөч гэдэг нь кино юм. Та нараас энэ кино үзээрэй. Тэгэхээр ямар ч зүйл урлагийн бүтээлүүдтэй өөрийн амьдралын заримдаа ингээд уялдуулж дотроо бодож тгээх юм гэж ачаан бодлоо. Аа миний бүртээ тамаад бол гэшэний дурсан гэж байна үү? Тэгэхээр энэ хамгийн чухал зүйл. Аа зохиол дотроо бол Ана Каренина хамгийн муу зохиол эмгтэй хүн зүйл гэсэн хацаасан байдаг. Аа гэшэний дурсан гэж Титаникийн Роузийн үйл явдал хоёроо та Титаникийг үзсэн байх гэж бодож байгаа. Тэр дотор нэг өгүүлбэр гар яг адилхан үйл. Тэр өгүүлбэрний одоо тэр хоёр кино хоёулаа хоёр өөр хүний зохиосон хоёр өөр кино мэтлээ. Эмэгтэй хүн бол усын усгүй хүн гэдэг бол усын. Юуч нэвтэлж чадна, юуч уусах чадна. Тийм учраас нөгөө зөөлөн хатуу байдаг гэдэг манай монголчуудын сайн үг байдаг. Тэгээд ямар ч хатуу зүйлийг одоо нэг уусгаа төрөх гэсэн зөвлөлдчдэг энэ шинж одоо эмэгтэй хүн байдаг. Хамгийн айхтар шинж, айхтар шинж. Тэгээд өрөөс болохоор ингэ яадаг шүү дээ. Ингэн болсон байдаг да. Тэгээд буур толгойн амар юм уу тийм халаач байна. Тэгээд энэ юм дээр стандарт гэж багцсан дээр ингэдэг явд нь шүү. Тэг ингэ яваад нөгөө ингэдэг юм дээр ингэ гарч шүү. Тэгээд доор нь ингэдэг нөгөө нэг усан гэдэг 70 ангид дэж чи. Тэг кармага ангид усан чи дотор нөгөө нэг 70 зурх гэсэн нөгөө алмаз нэж чи шүү. Одоо санаж байна уу? Тэг нөгөө ингэж харж ирсэн. Нөгөө хүн ингэж доош хаваад орчихсон. Тэгээд кинон дээр ингэж яг хэлэхтэй юм шүү. А гэшэний дурсамжтай тэр юм бол тунгалаг нүдтэй бүх хараа хартаг. Тэр нүдийг харсан хэрэгтэй хүн байна шүү. Тэгээд тэр бол бүр ингээ багаас нь хэлээд өмгтэй хүн. Эмгтэй хүн бол гэж төрөх шиг дээр бүр тийм тэг сургууль гэх компани. Тэгээд тэр дээр яаж одоо жишээ хамгийн их эрэгтэй хүн өгүүлж авах хүн чинь бол үгүй юм аа. Хацууг нь үүсгэн. Нөгөө багаараа л болоо гэж байна. Яг энэ зүйл. Тэр эрэгтэй хүн хамгийн их одоо хүндлэл өгүүлээд хамгийн их наашгаа хариу өгүүлж байгаа. Япон чуулганд ингээд буугаа гадаг. Одоо тэ буугаа гадаг нэг болоо тэгээд нойлх нь хэлсэн юм шиг тийм. Тэгээд нөгөө хүн удаа явж байгаа юм биш. Тэр ганцхан хараад нөгөө шиг юм гэж бодчихчих. Тэр кино дээр гол байна. Та нар бас яг энэ нэг ажлаа яаж байгаа үзээрэй. Гэшэгийн дурсамж гэдэг нь тийм. Үхлийн амьдралтай зохиол энэ бас Оскар хүртчихсэн. Аа Титаникийн тэр Роузийн хүн процесс байгаад гоё. Адад бол гоё таалагд. За тэр дотор одоо нэг эмгтэн та хамаатай бид нэг хилэн эмгтэн хүн гаргаж ирсэн манай эрчүүд бас ойлгоорой. Юу гэж гаргаа? Эмгтэн хүний ерөнхийдөө бол 13 зүйлээс ингэж татаж хийсэн гэдэг чинь. Тэр кинонд бас нэг гэж байна. 13 зүйлээс хийсэн гэх юм тийм байх л да. Одоо ингэ манай хин чинь юм юм манай хаплайт нэр сонсчихсан юм билээ. Гад сууж байгаа эрэгтэй. Тэвд орж бүх материалаа бүгдийг марцсан байх байхгүй. Эмгтэн хүн марцсан байх. Тэр том
тоочдор гэдэг нь тийм байна. Тэгээд тоочдор бухан хэд хүн их хэлдэг байлаа. Цэвд орж бүх материалаа захаан дуусаа гин дуусцсан хойноо өгдөг юм байна. Тэгээд санангуудаа юмнаас ингэж түүж ингэдэг юм хэлсэн. Энэ бол энэ тийм донгоос ажилладаг. За тэгээд тэр тоочдор бухны хийсэн эмгтэй хүний хийсэн зүйл дотор юу юу нийлүүлж эмгтэй хүний хийсэн бэ гэж бодож байна. Далийн халууны үүлний уйлнхай, үнэнгийн зали, туулааны нэрлэгүү, тагтааны ичимхий, нарны халуун хайруу, гүтний, засны гүтэн хайруу, салхины бусармаг шинжээ, за тэгээд дээр нь уулын бат бүх гүргэс шинжээ, тэгээд дээр нь арслангийн харгас хатуу гэдэг бүгдийг нийлүүлээд 13 зүйлийг нийлүүлж байгаа юм гэдэг үг хэлсэн. Одоо материал бүтсэнээр аднаа шүү дээ. Яг энэ дээр би бас бодох материал бүтчихээ. Миний амьдрал аягүй уйтгартай байна. Би нөгөө хүний авья. Тэгээ буцаад өгөө яваа. Тэгээ буцаад өгөөд яваалгаа дахиад хэд хоног надаа буцаад аваад. Би танай таньсдаг гэж бодохгүй юм. Би хачин би ийм амар хүнийг гэж бүр хүний амьдралыг бүр ингэж хачин болгох юм би юм уу гэсэн. Таавал буцаад тэгээ бурхан дахиж би чамд наашаа гэж байхгүй шүү магадгүй. Тэгсэн чинь би 7 хоногийн дараа гэрээхэн гадаа ингэж болоод энэ бол домог шүү. Тэгээ энэ хийгээд болоо. Нөгөө их хүн чинь ингээд хөөх ингээд шороо ашигласан гэдэг яах гэдэг юм бэ гэдэг нь ингээд өөмөрсөн байдлаа. Тэгээд бухан бол ойлгодог. Энэ хоёр зүйл бол би бингүүр ашиггүй юм. Ингээд та хоёр энэ хүмүүгээр ирэх юм хол явахгүй ээ. Тэгээд чиний амьдралын гол утга учир гэрэл бийгээ, хөгжил, баясгал, ойлгомжтой болох бүх юм чинь энэ эмгтээ гэдгийг айдгаа шууд холбоотой гэж ирнэ гэж хэлчихв юм байна. Тэгээд энэний хамгийн сонирхолтой шинж энэ хүний олон зүйлээс ингэж нийлүүлж хэлсэн таавал хүчтэй. Дэлхийн бүх тайнууд бас нарийн дээр эмгтэн үйл болгодог. Клеопатрагийн түүхээс та нар бас түүх уншаарай. Тэр бол эсвэл Палихад Цезар тарт олчдог шүү дээ. Тэгээ хоёр биендээ хайдаг. Аль нь ард болноо бодох уу, хайр дундаа болох уу гэж асуултээ өөрөө могоо татгалаа өгдөг. Тэгэхээр энэ гихмтийн энэ дэлхийн түүхийг олон дэргээс судлаад үзэх юм бол эмгтэн хүн ямар нэгэн байдлаар орно. Тэр битгий Орос Германы хоорондох дайнд дотор бүрдэл эмгтээ зэвсгийн талаар бас бичсэн байдаг. Дараа нь тагнуулчдаар хамгийн сайхан бүтээлүүдэд тагнуул болдог. Тэр энэ бол хүүхэн зэвсэг гэдэг нь шүү дээ. Одоо бол бидний хүүхэн зэвсэг гэдэг нь хамгийн аюултай зэвсэг юм аа. Анхны бүгднөөс өөр аюултай биш. Тэгээд бид бас аюултай амьдрал аюултай. Айлтар амьднаг үл айлтар байдаг. Ааш нь олдгүй амьднаг үл бас ааш нь олдгүй байдаг. Ааш нь олдгүй аюултай амьдсан бол бас энэ орчлон урагшны хөдлөлт явдаг том хүчин зүйл боёо. Одоо том зэвсгүүгэл бас том зэвсэг. Тэгэхээр бүхнүүд бид нар өөрсдийгөө хайрлах, өөрсдийгөө үн цэнтэйгээр мэдрэх, өөрсдийнхөө мэдлэгээр бахархах тийм эмгтэй хүн болж төсөндөө өөрийгөө хайрлах энэ зүйлүүд бол зайлшгүй байна. За энэ ингээд та нар гэртээ хараад өөрийгөө зураагаа ингээд даалгах үү чинь ямар ч зүйл даалгахгүй байдаг. Гэртээ хараад өөрийгөө зурах хэрэгтэй. За өөрийгөө зураад тэгээд мөн хатвартаас чамаагүй хүмүүс харуулхгүй зурчихгүй юм гэсэн нууц зах тийм. Тэгээд цайны цагаар. За ингэж өөрийгөө зурхаар өөрийн чинь зурсны талаар тайлбар байдаг. Энэ бол сэтгэл судлалын хэмжээ ажилтай. Өөрийгөө зурхаа гэдэг тест бүр гэдэг юм тийм. Энэ тест нь дотор чи ирээд толгойгоо том зурсан байгаа нь бол оюуныхаа хөгжил боёо мэдлэгтэй илүү анхаарах. За нүдээ том зурсан байгаа нь бол харттай, нүдээ харттай, сэжиглэнтгий, мэдрэмтгий. За нүдний ирээд жижигхэн ансны нүд зурсан байгаа бол илүү дотогшоогоор чиглэсэн өөртөө итгэлгүй юм бүрэг замтай юм байна. За энийг бол Монгол Улсын сургуулийн сэтгэл судлалын тестийн багаас авч гарсан юм. За амаа хэр том зурсан бэ гэдэг нь харагдана. Тэр амаа том зурсан байх юм бол өөрийгөө илэрхийлэх чадвар муутай. Эсвэргээр амаа жижигхэн зурсан байх юм бол харин яриас амаа хэр том жижиг зурснаас За чи хамар нь бол ямар байна? Том чихтэй зурсан бол шүүмжлэх юм гэдэг нь. Шонтгор зурсан бол дэлхийн хайлтгааны асуудалтай. Хамрын нөгөө тод ялсан зурсан бол юу вэ? За ингээд гараа яаж зурсан бэ гэдэг ингээд явж байгаа. Энийг бас энэ презентацийн бас аваарай.
гараад бас ирэх юм. Тэгэд ямар ч зүйл нэг тийм өө бусдаас юм аа нуугаар харамлаад миний юм нэгэн авчгүй ягаа энийг ингээд цааш нь задлчихгүй гэдэг бодоод байх тусмаа миний таанад өгсөн мэдлэг таанад өгсөн мэдээлэл ингээд зогсчихно. Аль бол энийг ингээд цааш нь дүгээгээлгүй чи би танд айгүй гоё юм үзүүлэх юм аа гэдэг тийм хасаа өдөр сонголт надад бүтээ юм болгаад ингээд тэндээ тийм ярьдаг юм байна. Энэ илүү яаж ингээд төгж байгаа юм шиг. Тэгэхээр энэ түгээн дэлгэрүүлэх соён гээгээр үйл гэдэг бол сайн зүйлийг цааш нь олон дахин ширмэх юм зүйл таахан байх. За ингээд гар гараа яаж турсан бэ гэдэг нь бас богинохон ардсан багц бол мэдрэмж нь тэнцвэргүй байдлаар байна. За хөлөө яаж турсан бэ гэж байна. Хөл нь том өдөрсөн багц бол хатургүй хэсэг ярьсандаа жоохон суур байна. Тэр бод мал гэсэн бодсон бод мал болоо билүү том бүртгэлийн мал учраас тэнцвэргүй. За ингээд өөрийгөө хэрхэн зурсан бай гэдэг нь зурнаасаа бас өөрөө өөрийгөө харах хэрэгтэй. Тэгээ өнөөдрийн эмгэлийг залуу өөрийгөө дотроос нь чанарлах вэ? Хүн байхыос, эмгэгтэй хүн байхыос, эмгэгтэй хүний хамгийн сайн гэгээлэг одоо зөвлөлүүдийн талаар ерөнхийдөө бүгдийг ингээд багцлаа. Та бүхэн аль болох сонирхолтой байна. Эхлээ баярлалаа.